Өнөөдөр бид хөдөө аж ахуйн менежмент экосистемийн тогтвортой байдлыг хангах стрим төслийг хэрэгжүүлэх удирдах хорооны хурал болж байна. За энэ төслийг холбооны бүтээн намтах Герман улс, GIZ, Европын холбоо хамтран хэрэгжүүлж байгаа. За энэ 2 дугаар шатны хувьд бол нэлээд онцлогтой байж байгаа. Өмнө бид нар Сэлэнг Хинтээ аймагт хэрэгжүүлсэн. За дараагийн шатанд өргөжлүүлээд бид нар Тэлээд Хөөсгөл аймаг оруулж ирж байгаа. За Хөөсгөл аймгийн хувьд болоод мал аж ахуй бас нэлээд өргөн боломж гэж харж байгаа. За энэ чиглэлээсээ бид газар зохион байгуулалт, газар зохион байгуулалттай холбоотойгоор газрын менежментийн төлөвлөлтийн асуудал, за хөдөө аж ахуйн асуудал, за хөдөө аж ахуй, амын түнчлэн аж ахуй гэдэг ингээд олон талд салбаруудыг хооронд нь уялдуулсан нэлийн цогц юм төсөл байж байгаа. Одоо бол дэлхийд тэр чигээрээ за ер нь манай улс ч гэсэн энэ өмнө ажиллаж байсан менежмент, ялангуяа газрын менежмент, хөрсний дороотол, цөлжилт, уур амьсгалын өөрчлөлтөд хуучин аргаараа, уламжлалт аргаараа яваад амжилтанд хүрэхгүй. Энэ бол эргээд маш том эрсдэл үүсгэнэ, байгалийн гамшиг үүсгэнэ гэдэг дээр үндэслээд бид цоошин менежмент рүү орж байгаа. За цоошин менежментийг хэрэгжүүлэхийн тулд бид эхлээд хит хитэн аймаг дээр энэ төслийг туршиж хэрэгжүүлж эхэлж байгаа. За төслийн хувьд бол эхний үе чатанд бол бидээс аж ахуй менежмент энэ чиглэлээр бас жишг болгосон 2 аймгийн хувьд бол 3 сумыг сонгож аваад хэрэгжүүлсэн. За хөдөө аж ахуй дээр болохоор малын үр шимийг нэмэгдүүлэхээс ахуулаад за бэлчээрийг тооноос чанар шилжих тухай за энэ концепцийг бол бас нэлээдгүй тусгаж бас тодорхой үр дүнгуудыг гаргасан. За үүнийхээ хүрээнд бид энэ стрим төслийн 2 дугаар шатны хүрээнд ялангуяа уур амьсгалын өөрчлөлт, цөлжилт, газрын дороотол нөлөөлж байгаа өгсөн зүйлүүдийг илүү наривчлан тодорхойлох. За тэгээд энэ шалтгаалаад байгаа өгсөн зүйлүүдийг бид багасгахын тулд бол энэ төслийн бас ач холбогдлыг харж байгаа. За тухайлбал бид газрын менежментийг нэгдсэн байдлаар хийсэн, төлөвлөлтөөс нь ахуулаад олон талын оролцоотойгоор хийснээр бид тэр малын тоо толгой зохистой тоо хэмжээнд нь барих тухай хөдөө аж ахуй талаасаа за эсвэл нөгөө талаасаа болохоор аж ахуй арга хэмжээ байж байгаа ойд өшрүүлж байгаа сөрөг нөлөөллийг бид нэр хэрхэн яаж бууруулах вэ? За тэгээд ойг нөхөн сүрээг буй ойжуулах Монгол Улсын ерөнхий хэлсэн сараас нь тэрбум бод үндэсний хөдөлгөөнтэй энэ төслийг хэрхэн яаж уялдуулах вэ гэд зорилтод 3 аймгийнхаа хүрээнд бид төлөвлөгөөгөө ингээд тодорхойлоо гаргасан. За энэ жилээс бол энэ 2 дугаар шатны үйл ажиллагаа маань ингээд албан ёсоор эхэлж байгаа. Төслийн гол зүйл юу вэ гэхлээр нэгдүгээрт анханасаа энэ сум орон нутагт төлөвлөхдөө ландшафтын менежментийг маш сайн хийх хэрэгтэй. Хийхдээ яг иргэдийн амжиргаанд энэ малын тоо толгой нь яаж нөлөөлөх юм, энэ газрын дороотол яаж нөлөөлөх юм гэдгийг тооцож энэ менежменттэй хийн. За энэ дээр бол энэ манай стрим төсөл туслана. За өмнө нь бол бид нар яадаг байсан бэ гэхлээр шууд зүгээр ландшафт менежментээ газраа хамаагүй олгочоо сүлдээ тэн дээрээ бэлчээрийн хомсдол, бэлчээрийн дороотол янз бүрийн асуудлууд бол үүсчихсэн. Тэгэхээр энэний бол хамгийн гол чухал зүйл нь бол ландшафтын менежмент байгаа. За хоёр дахь нь бол нэмэн үртгийн сүлжээг бий болгоно, нэмэн үртгийг нэмэгдүүлэх талаар ажиллана. Зарим төслүүд бол иргэд бас сэтгэл дундуур байдаг нь юу вэ гэхээр за энийг хамгаалахын тулд энэ амжиргаа нь мууданч гэдэг юм уу. Гэтэл энд бол яг энэ амьдарж байгаа иргэдийн дороотуулахгүйгээр энэ яаж аж ахуйг нь эрхлэх үү, яаж орчин үеийн менежментээр ажиллах уу гэдгийг зааж өгнө. Жишээлхэд энэ орчин үеийн техник технологи бол маш сайн хөгжсөн байна, дрон байна, шинэ технологийн шийдлүүд гарсан. Тийм учраас энэ дээр энэ нэмэн үртгийн сүлжээг бий болгохын тулд яах вэ гэдгийг наривчлан тэр нутгийн иргэдэд, багш нарт, малчтад ингээд зааж өгөх юм байна. За тэгээд ирэх энэ 3 жил хэрэгжих нь төслийн хувьд бол нэлээд онцлогтой бас чухал зүйл нь бол мэргэжтэй боловсон хүчнийг бэлтгэх энэ чиглэлийн бас бүрэлдэхүүнсийг орсон байж байгаа. За үүнийхээ хүрээнд боловсролын яамтай хамтраад за энэ дунд чатны боловсрол олгох, мэргэжил олгох за энэ чиглэлийн ажлуудыг ялангуяа зорилтод нэг аймгийг сонгоод нэг сургуулийг сонгоод түүн дээрээ хөдөө аж ахуйн энэ мэргэжилтэй боловсон хүчнийг бэлтгэх, түүний дид бүтцийг нь бүрдүүлэх, сургалтын хөтөлбөрийг нь боловсруулах, за тэр бүс нутагт тэр чиглэлийн хүмүүсийг сургаж бэлтгэх, хүний нөөцийг бүрдүүлэх энэ чиглэлийн бас нэг бүрэлдэхүүнсийг орсон ийм зохистой төсөл байна. Гол нь юун дээр жишээлхэд ажиллах вэ гэхээр нэг сумыг бид нар сонгоод яг Ямааны аж ахуй дээр
хэрэглэх гэж байна. За энэ нь бол өмнө нь тоо толгойн араас хөөцөлтөд идэгсэн бол одоо чанарын төвшөнд яаж нэг чанарыг нэмэгдүүлэх үү? Яаж одоо гарцыг нэмэгдүүлэх үү? Одоо манайхан заримдаа ингээд шууд ноолуураа ингээд бөөнд нь ялахгүй ингээд тээвэрлдэг. Тэгэхээр энэ нь бол эргээд нарийн одоо ноолуур нь холилдсон учраас төдөл үн хүрдгүү. Тэгэхээр ноолуурыг эхнээс нь одоо ингэж нарийнаар нь бүх зүйлээр нь ингэж ялгаж бас нэмэн өртгийг нэмэгдүүлэхтэр бол ингээд ажиллана. За 3 дахь чухал асуудал бол бүх төрлийн сургалт байгаа. За энэ сургалтанд бол мэрэгжлийн болон одоо технологийн ийм одоо сургуулиудыг бий болгоно. Ингэснээрээ яг одоо энэ мал аж ахуйн салбарт, хөдөө аж ахуйн салбарт яаж энэ стримийг төслийг яаж хэрэгжүүлэх юм бэ? Яавал одоо үр дүнтэй байх юм бэ? Яавал энэ малын одоо тоо толгойн араас хит хөөцөлдөгч чанар гарц нь нэмэгдэх юм бэ гэдэг дээр одоо ийм сургалтуудыг явуулах юм байгаа. За энэ бол хөдөө аж ахуйн чиглэл, за ойжуулах чиглэлээр явна. Ойжуулахтаа бол зөвхөн одоо мод тариад явах ш агро он чиглэлээр одоо гол нь бас ажиллах юм байнамаа. Хөдөө аж ахуй ингээд ой аж ахуйг ярихаар энэ салбарын хувьд хоорондоо уялдаа холбоо гарч ирж байгаа. Энэ уялдаа холбоо нь болохоор агро аж ахуй гэсэн концепт сүүлийн жилүүдэд дэлхийн улс орнууд өргөн одоо хэрэглэгдэж энэ чиглэлийн ажлууд ихээр хийж ирж байна. За тухайлбал одоо агро аж ахуй гэхээр бид хөдөө аж ахуйн энэ одоо дадлуудыг энэ одоо туршлагуудыг аж ахуйтай холбоосон хэлбэрээр гэсэн үг. Зөвхөн мод тарих биш, мод тарихтаа жимс зэмсгний модыг оролцуулах, хамгаалтын зурвас бусад одоо аж ахуйгаас авч болох тэр одоо эрг одоо эдийн засаг болоод хүний амжиргаанд одоо тус нэмэр болох эдгээр одоо үйл ажиллагаануудыг хөдөө аж ахуйтайгаа уялдуулах гэсэн үг. Тухайлбал одоо малын тэжээлийг тарьж ургуулах, өнгөтэй болохоор хамгаалтын зурвас байгуулж хөрснийхөө илэгдэл нэвтрлийг хамгаалах. За ингэснээр малын тэжээлээ тарина, модоо тарина ингээд хамтд нь одоо өөр шимийн өртөх юм. Эсвэл зөгийн аж ахуй гэдэг байж болж байна. Хадлан байж болж байна. Нэгэд ингээд тарьсан зурвас, хамгаалтын зурвасууд дотроо төрөл бүрийн одоо аж ахуйн арга хэмжээнүүд, хөдөө аж ахуйн арга хэмжээнийг тариалан тариалангийн өрсийг хамгаалах, за малын тэжээлээ бэлтгэх, эмийн ургамал тариалах, жимс зэмсгний тариалах гэх мэт маш ийм өргөн бололцоо байдаг. За энд болохоор бид бусад улс орнууд ялангуяа Европын холбооны одоо гишүүн орнуудад олон жил хэрэгжиж ирсэн энэ агро аж ахуй гэсэн концепцийг бас энэ төслийн хүрээнд Монгол улсад нэвтрүүлэхийг зорж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ стрим төсөл хэд хэдэн аймаг дээр ингээд туршигдаад амжилттай болвол бид бас энэ төслөө дараагийн аймагуд дээр хэрэгжүүлэхээр бэлтгэж байна. Энэ дээр Европын холбооны бүтээмт Герман улс бол техникийн маш сайн тусалцаануудыг бол үзүүлж байгаад бид их баяртай байна.